улсын хурлын дарга өнгөрсөн 4 жилд хийсэн ажил болон ирэх 4 жилд хийх ажлуудаа тайлгнала. Тэрээр ардчилсан нам 2012 онд засгийн эрх авч байх цаг үед уул уурхайн гаралтай түүхий эдийн үн огцом унсан. Тиймээс 2012-оос 2016 онд эдийн засгийн бүтцийн шинжилэл хийх шаарлалт тулгарсан учраас уул уурхай гэх ганц тулгууртай эдийн засгийн олон тулгууртай болох эхлэлийг зоригтой тавьсан. Мөн мөнгөний бодлогын шинжилэл хийч 8 болон 5% ипотекийн зээл, 10% малчны зээл, сайн хашаа 5% зээл гих мэт хөтөлбөрийг тус тус хэрэгжүүлж эхэлснэг дорно говийн иргэдэд мэдээллээ. Ноён утгатайхан эд үлгийн зүйлийг хариуцсан хамгаалж тоо ёсоор нь төр төлөөлгөж өгсөн Гавьята энэ хүнээ арчилсан нам Дорногов аймаг улсын хурлын сонгуульд нэр дэвшүүлээ. Дэмжлэгээрээ. Ардчилсан нам амаргүй 4 жилд амжуулсан 10 ажлаасаа 1680 үйлдвэрийн төслийг дэмжиж үйлдвэржилтийг эрчимжүүлсэн 82,000 өрх орон сууцанд оруулж 3405 км автозам тавьсан 573,000 хүний ажилласан жилийг нэмэгдүүлж эрчим хүчний чадвархийг сайжруулсан орон нутгад эрх мэдлийг олгосон зэрэг ажлуудын талаар мэдээлэл өглөө. Монголчуудыг юу ч хийж чаддаггүй гэж боддог хүмүүс байдаг. Гэтэл өнгөрсөн 4 жилд гадаадаас худалдаа авалт хийдэг байсныг өөрчилж Монголыг өөрсдөө үйлдвэрлэдэг Монгол болголоо. Биднийг хадаас ч үйлдвэрлэж чаддаггүй гэж илгэлдэг байсан түүх бий. Харин өнөөдөр бид хадаас байтугай нарны панел үйлдвэрлээд Япон улсад экспортлож байна гэдгийг ардчилсан намын дарга хэлсэн үгэнд онцлсан юм аа. Бүр өвөр Монголоос хүмүүсэд мөрөгдөг болсон байна. Одоо жишээ нь бид нар хоошоо Улаанбаатарт очиж татсан эвлгийн татсан дооч итгэл хамт мөрөгдөн гэдэг шиг өнөөдөр өвөр монголчууд урдаас ирч хамраа нэгдэд мөрөгдөг болсон байж шүү дээ. Энэ чинь эргээд юу юм бэ? Ашиг ордог авчирч байгаа. Хүн буусан газартаа цаавал нэг мөнгө үлдээгээ явдаг болохгүй юу? Энийг сум орон нутгийнхан хөгжүүлээд улсаараа энийг бүр томоор харах юм бол энэ дэлхийн энергийн төвгөөд нэрлсэн байгаа энийг улам сайжруулах юм бол нөгөө тавьсан зам нөгөө дэд үстээр чинь гадныхан ирэн шүүдээ та бүхэн энийг мэдж байгаа үст дээ. Дорноговчууд өнгөрсөн 4 жилд аймаг орон нутгад нь сүндэрлсэн бүтээн босгосон ажил зэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж байна. Гэтэл энэ бүхнийг харлуулах гэсэн оролдлого их байна. Ардчилсан нам цаашид Монголыг хөгжүүлж чадах цор ганц улс төрийн хүчин гэдгийг харуулж чадлаа гэж сонгогчдын зүгээс үнэлж байна.